16 17. Delsey Zip Securitech. Эрүүл мэндийн бох Лотте Зилитол. Холливудын од нэрт жүжигчин кино найруулагч Жеки Чан Монгол улсад анх удаага хөл тавилаа. Түүний анхны айлчлал кино уран бүтээлийн бус хүмүүнлэгийн үйлсэд чиглэсэн нь олонний анхаарлыг татаж байна. Дэлхийн нийтэд хүмүүнлэгийн сайн үйлсэд өөрийн амьдралын тодорхой хэсгийг зориулдаг түүний хувьд Монголд айлчилж буй анхны айлчлал нь өөрийн хүмүүнлэг буяны үйл ажиллагааг манай улсад эхлүүлэх Монголын нийгэмтэй танилцахад оршиж байгаа юм а. Press, media, welcome to the press conference of the first arrival of Jackie Chan to Mongolia. Жаки Чан анх Монголд ирж байгаа хэвлэл мэдээллийн хэвлэлийн бага хурал дээр хүрэлцэн ирсэн та бүгдэд энэ өдрийн мэндийг хүргэе. I'm Dennis Lim from MIG Company. We are honored to have him here with us to do his charity event in Mongolia for 2 days. Монголын хөрөнгө оруулалтын группээс Жаки Чаны энэ айлчлалаар хүмүүнлэгийнхээ үйлсийг нээхэд нь бол гар бие хүч хөдөлмөр оролцож байгаад маш их таатай байна. And I'll hand over the floor to Mr. Jackie Chan. За, Жаки Чанд одоо юугаа. Hi everybody. Сайн байцгаана уу бүгдээрээ. I'm so happy to be here. Би энд ирсэндээ маш их аз жаргалтай байна. I remember that there was 2 years ago. 2 years ago, I met Minister of Battulga in Beijing, also in Hong Kong. He invited me. Then I tried to come, but the schedule is just so tight. And suddenly now I'm coming today. I'm so happy. Би 2 жилийн өмнө Баттулга сайдтай Хонконг Бээжинд бол тааралдаж байсан. Тэрнээс хойш бол Монголд ирэх маш их эрмэлзэлтэй байсан боловч яг зөвхөн өнөөдөр л ирж байгаадаа маш их баяртай байна. And first, I'm happy to see Battulga here, and also for the opportunity, and also can do some charity to helping people. That's what I'm doing when I'm not filming. Баттулга сайдтай уулзж байгаадаа маш их баяртай байна. Мөн өөрийнхөө хүмүүнлэгийн ажлыг бол эхэлж байгаадаа маш их баяртай байна. Яагаад гэвэл би бол кинонд тоглохоосоо гадуур хийдэг ажил маань бол хүмүүнлэгийн үйлсэд бол хувь нэмэр оруулах, хүмүүнлэгийн үйлс хийхэд оршдог юм аа. And as I know, Battulga did tell me the whole Mongolia, everybody love me. I just don't know. But now I'm here. Баттулга сайд надад хэлсэн монголчууд бүгдээрээ надад хайртай гэсэн. А тэгээ би одоо яг энд байна. Монголд ирсэн байна. And also, through this opportunity, I also want to tell all the people in Mongolia, I love you too. Би энэ завшааныг ашиглаад монголчууд та бүгдэнд нь би та нарт бүгдээрэнд нь хайртай шүү гэж хэлье. Yeah, so happy to be here. And thank you very much to invite me. Би бол Монголд ирсэндээ маш их аз жаргалтай байна. Тэгээд надыг урьсанд маш их баярлалаа. Thank you. Нэрт жүжигчин Монголд хийх энэхүү хүмүүнлэгийн айлчлалынхаа хүрээнд хүүхдийн асран хүмүүжүүлэх төв болон гэр хорооллын амьдралын хүнд нөхцөлд байдаг айл өрхүүдэд очиж өөрийн тусламжийн гараа сунгахаас гадна төр засгийн төлөөлөгчид өсвөр үеийнхний хамт хотын агаарын бохирдлын эсрэг гүйлтэнд оролцож өсвөр үеийн жүдочдын реалити шоуг эхлүүлэн өнчин гэр оронгүй хүүхдүүдэд кино үзүүлэх зэрэг ажиллагаанд дэмжин оролцох юм байна. Түүнчлэн өөр нэг гол арга хэмжээ бол тус хүмүүнлэгийн сан болон Western Film Production-аас хамтран зохион байгуулж байгаа нийгмийн хөгжлийн төлөө тэр дундаа бидний ирээдүй болсон хүүхэд багачуудын төлөөх хандивын хүлээн авалтанд тэрээр оролцож хүмүүнлэгийн үйлсэд нэгдэхийг уриалах юм байна. Жаки Чаны хүмүүнлэгийн айлчлалын ерөнхий зохион байгуулагчаар нийгмийн эмзэг бүлэг бусдын туслалцаа дэмжлэг хэрэгтэй хүмүүст хандсан үйл ажиллагаа явуулдаг төрийн болон төрийн бус байгууллагуудын үйл ажиллагааг дэмжин туслах зорилгоор байгуулагдсан Баяр хөөрийн ивээл хүмүүнлэгийн сан ажиллаж Улаанбаатарын бизнес хөгжлийн төв Uptown сэтгүүл болон Өргөө кино театр, IT Boost, Total Music, Hammer Club зэрэг бусад ивээн тэтгэгч байгууллагуудын оролцоотойгоор хамтран зохион байгуулагдаж байгаа. Айлчлалын зорилгын хүрээнд Жеки Чан Баяр хөөрийн ивээл хүмүүнлэгийн сангийн Монгол улсад цаашид хэрэгжүүлэх нийгмийн сайн сайхны төлөөх төслүүдийг дэмжих тухай батламж бичгийг тус хүмүүнлэгийн санд гардуулсан. Айлчлалын ерөнхий ивээн тэтгэгчээр Монголын хөрөнгө оруулалтын групп ажиллаж байгаа бөгөөд Хонконгод бүртгэлтэй тус групп нь Монголын уул уурхайн салбарт хөрөнгө оруулалт хийн Монгол улсын эдийн засгийн хөгжилд хувь нэмрээ оруулж байгаагийн сацуу нийгмийн асуудалд санаа тавьж нийгмийн сайн үйлс хүмүүнлэгийн чиглэлийн үйл ажиллагааг цаашид дэмжин хандив туслалцаа үзүүлж ажиллахаа илэрхийлсэн юм а. Ажиллаж байгаа бидний ажлыг дэмжиж оролцож байгаа байгууллагуудаа танилцуулъя. Нийслэлийн засаг даргын тамгын газар MIG Group, Black Mountain Inc., Next Star Production, UB Улаанбаатар бизнес хөгжлийн төв, Winston Film Production, нийслэлийн цагдаагийн газар. Хэвлэлийн хурлын үеэр нэрт жүжигчинд зориулж түмэн хөшигтөн төслөөс түүний дүрийг нь Чингисийн 10,000 морьт цэргийн нэгэн дээр нь мөнхөлсөнийгөө дурсгасан юм а. Энэхүү хэвлэлийн хурал эхлэхийн өмнө Баянгол зочид буудлын үүдэнд нэрт жүжигчин Жаки Чаныг харах гэсэн хүүхэд залуучууд мөн цугласан байлаа.